За ганцхан асуулт асууя. Энэ одоо энэ чинь бид нар далаачтай янз бүрийн мэрэгжил сургах үр хүлээж ийн гэж ойлгож байна. Энэ гэрээгээр хэлцээрээр. Тэгээ энэ манай далбайтай ус онгоцон дээр алб гүйцэтгэж байгаа далаачдыг сургах асуудлыг яг тэр далбай ашиглаж байгаа гэрээ хийсэн улс орнууд хариуцах юм уу? Монгол улс өөрөө хариуцах юм. Тэр улсууд нь шаардлага хангахгүй байгаад тэрнээсээ болоод ямар нэгэн асуудал гарвал хариуцлах нь өөний яга салгаа ачив. Хэр болох вэ? Тасалдчихлаа мөн. Ямагийн хот гүшүүнд тий хариуцлах нь одоо жишээ нь манай далбайтай онгоцон дээр явж байгаа усан зэргүүдийн далаачдын мэрэгжлийн дутмгаас болоод янз бүрийн асуудал гарвал хариуцлагын хэн хүлээх вэ? Монгол улс хүлээх үү? Манай далбайг ашиглаад тэр улсын онгоцыг ашиглаж байгаа байгууллага улс хүлээх үү? Гол асуудал нь энд байна л та. Ямагийн хөл төгшөнд 1 минут юм. Асуусан даа сая. Аа за. Би ийм асуулт асуусан юм аа. Энэ далаачтай сургах үүрэг манад ногдож явах шиг байна. Гэхдээ манад бол энэ олон далаачтыг сургаадах боломж байхгүй шүү дээ. Тэр далаачдын мэрэгжил мэдлэг дутмгаас болоод ямар нэгэн асуудал гарвал хариуцлагын хэн хүлээх вэ? Манад талбайг ашиглаж байгаа өөр улс орон байгууллага компани хүлээх үү? Энэ гэрээний нэгдээ орсон Монгол улс хүлээх үү? Энэ гэрээний анхаарах ёстой гол асуудал нь энэ байна. Бидэнд бол өөрснөө тэр олон талаачныг сурах боломж байхгүй шүү дээ. За. 84 асуулт нар байна. За, гишүүний асуултанд хариулъя. За, энэ одоо энэ сургалтын асуудалгүй энэ олон улсын далайн байгууллагаас хөлийн зөвшөөрөгдсөн одоо энэ сургалтын одоо энэ баазууд өгдөг институтууд өгдөг одоо Оросын холбооны улс, бүгд найрамдах хятад дард улс, өмнө солонгос улс, австрал улс гээд одоо жишээлбэл манайхтай хамтын ажиллагаатай байдаг одоо орнууд өгдөгөл сургаж байгаа. Энэ конвенцэд нэгдэж орсноор бид нар энэ далаачдын хамгийн баг одоо энэ мэрэгжлийн шаардлагыг тавьж байгаа болохоос бид нар энэ дээр яг нэг хариуцлага үүрж байгаа юм бол байхгүй. Сургалтын асуудал дээр одоо энэ манай Монгол далаачд ингээд ихээр одоо ингээд далаад сураад ингээд явна гэдэг асуудал бол эдгээр өөрсдөө мэрэгжлийн диплом одоо далайн дипломтой болоод зөвхөн манай Монгол улсын далбаатай хөлөг онгоцон дэр бас дэлхийн альч одоо компани альч орны далбаан дээр явж байгаа хөлөг онгоцон дэр одоо ажиллаж болох одоо ийм нөхц бололцоо бол байгаа. Энэ болохоор энэ конвенц нөрөө болохоор яг сургалтын конвенц ш. Энд далаад ажиллаж байгаа ус онгоцон дээр ажиллах хүмүүсийн хөлөг онгоцон дээр ажиллах хүмүүсийн тавигдах шаардлага тэгээ болон ээлж ажиллагаа амралт зохицуулалт одоо тэтгэрийн зохицуулж байгаа гэнэ зүг юм аа. Асуулт дууслаар үлээч. Бүрээ хариулж. Тал асуулт нэр би сонсч амжсангүй. Сонсч амжсангүй. Сонсохдохгүй юм л даа энэ шинэс. За, нямаг энэ хөл гүшүүн тодруулъя. Энэ гүшүүд одоо энэ ажлын хэсэгт сонсохгүй утал бас 4-3 гарсан гүшүүнд тэлэр. За, батэрдэн гүшүүн. За, нямаг энэ хөл гүшүүн. Манай далбайтай онгоцон дээр ажиллаж байгаа далаачдын мэдлэг чадвар дутагдсанаас болоод ямар нэгэн асуудал үсвэл Монгол улс хариуцах уугүй юу гэж асуусан. За, 84. Хөлөг онгоцон дээр гарсан альва алдаа дутагдал одоо юу одоо хөлөг онгоцны ахмад бол бүх хариуцлагыг хүлээдэг. Энэ дээр бол багийн гишүүд одоо туслах далаачин байсан, туслах инженер байсан бүх одоо хариуцлагыг одоо хөлөг онгоцны ахмад дээр хөлөг онгоц эзэмшигч компани бол яг хөө тэр даатгалын компани гэдэг юмараа цаашлаад ингээд
тохиолдол барагдуулах асуудал яригдав. А яг эцсийн яг гим буруутан гэдэг асуудал бол тэр багийг удирдах байгаа хөлөг онгоцны капитан Ахмад хүн байдаг. За одоо хэн гэж юм жамын